6000 орчим хүнтэй холбоотой хэрэг материалыг нягтлан шалгаж тэдгээрийг цагаатгах эсэх асуудлыг эцсийн шийдвэрлснээр цагаатгалын ажилд цэг тавих боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм а. За гэхдээ улс төрийн хийсгэргээр хилмигдэгчдийг цагаатгах дуусгахаас гадна иргэдийг улс төрийн үзэл бодлоор нь элдвэр хилмигдүүлэхээс урьдчилан сэргийлэх, түүнийг дахин давтаж гарахгүй байх орчин бүрдүүлэх нь нэн чухал байна гэдгээ улсын хурлын дэд дарга цагаатгах ажлыг үдрэн зохиолн байгуулах комиссийн дарга цог мэдгдсэн юм а. За тэрээр улс төрийн хийсгэрэгт хилмигдэгчдийн дурсгалыг хүндэтгэх өдрийг тохиолдуулан за хэвлэлийн бахуурлын үеэр энэ хүн мэдэгдээд улс төрийн хэс хэрэгт хилмигдэгчдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгор олгох тухай хуулийн зарим заалтын үйлчлэлийн хугацааг сунгах, хилмигдэгчдийн нийгмийн асуудалд анхаарах хүрээнд за нөхөн олгорын хэмжээг нэмэгдүүлэх саналын төслөө улсын хуралд өргөн бариад байгаа тухайга онцон тэмдэглэлээ. За улсын хуралаас 1998 онд батлсан улс төрийн хэс хэрэгт хилмигдэгчдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгор олгох тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш өнөө хүртэл хилмигдэгчид тэдний төрөл төрөксөд болох 18036 хүнд 16 тэрбум 247.4 сая төгрөгийн нөхөн олговорыг төрөөс олгоод байгаа юм а. Энэ оны эхний 8 сарын байдлаар 34 иргэн 33 сая төгрөгийн нөхөн олговорыг авчээ. За 19 дугаараа тэмдэглэж байгаа улс төрийн хэлс хэрэгт хилмигдэгчдийн дурсгалын өдөр буюу энэ сарын 10-нд хилмигдэгчдийн дурсгалыг хүндэтгэх олон арга хэмжээ зохион байгуулахар төлөвлөсний дотор Монгол улсын төр засгийн тэргүүнэр, төр захиргаа, олон нийтийн байгууллагууд хилмигдэгчдэд тэдний төрөл төрөксөд хилмигдэгчдийн төв хөшөө болон сонгон хайрхан гуулийн бэлдэх хилмигдэгчдийн хөшөөнд тус тус дэсэг өргөж хүндэтгэл үзүүлэх юм а. За 1932 оны бослох сэдэвт эрдэмжинлэгээний баг хурал хийх, цүм хийдэд буйны ном хуруулах, хилмигдэгчтэй уулзалт хийх, хилмигдүүлэлтийн хор хүчгийн талаар хичээл заах зэрэг арга хэмжээ зохион байгуулах гэж байгаа талаар комиссийн нарийн бичгийн дарга дамсрын мэдээлсэн юм а.